мэнд үзэгчдээ цензургүй яриа нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар ирэхэд бэлэн боллоо. Манай өнөөдрийн зочноор Улсын хурлын гишүүн Эрдэнэ Чимэг өргөдөө ирээд байна. Танд орой минь төргийе. Орой минь төргий. За таныг нэвтрүүлэгт орохыг сонсоод үзэгчдээс хоёр янзын хүсэлт давмгайлж ирсэн. Та юу гэж бодож байна? Заавал асууж өгөөрэй гэсэн. За мэдээч өнөөдөр 5-7 ажлын хэсгийг удирдах байгаагийн хувьд 5-7 талаарх мэдээллийг нэгэн түлхүү асуусан байх гэж бодож байна. Нөгөөх нь хоёрдугаарт бол мэдээж нийтийн сүлжээгээр одоо явдаг тийм ээ миний талаар гардаг олон мэдээлэл бас байгаа гэж бодож байна. За та яг зөв таалаа. Тэгэхээр би сошиал ертөнцөөр явдаг тантай холбоотой дуйлан шууганаас ярилцлага эхлэе гэж бодож байна л да. Тэгээд таны нэг Facebook хуудсандаа хийсэн нэг бүргэд туулай хоёрын зурагтай нэг дүрсийг эхлээд юунд үгүй. Дүрсээ үгүй. За бүргдээр туулаа гэнэ үгээд. За энийг харсан өглөө өстө бүх хүн зочирцсан. Би хүртэл амар зочирцсан. Та энэ туулайг яг яасан? За туулаа бол чихмэл туулаа. 1-р сард Монголын Ардчилсан холбооны 25 жилийн ойгоор Баян Улгийн аймагт одоо баярын хуралд оролцохоор очсон. За энэ бол миний Баян Улгийн аймагт очсон анхны аялал байсан л да. Тэгээд Баян Улгийнхан Казакын ард түмэн бол их зочломтгой. Тий, зочломтгой гэдэг бол бүх хүмүүс мэдж байгаа ах. За дээрэс нь очисон хүн болгондоо бол малчин айлд зочлуулж, за малчин айл бол энэ бүргдээр хэрхэн ан хийх тэр үзүүлбэрээ үзүүлдэг юм байлаа. Ер нь бол аймгийн төвөөс нэг 10 км-ийн зайтай энэ малчин айлд бид нэр очисон л доо. Тэгээд бүргдээр хэрхэн одоо ан хийдгийг тэр айлын эзэн бол биднэрт үзүүлсэн. За бүргдээр ан хийдэг айл болгонд бол бүргдийг сургах үнэгний туулааны чихмэлүүд байдаг юм бэл. Тэгээд чихмлээ чирээд ингээд мориор тавьдаг. За тэгээ бүргдээ бол тавиад та тэгээд ингэж бичсэн болохоор хүмүүс таныг яг үнэхээр туулаа агнцсан гэж ойлгоод байгаа. Тий, тэгээд эргээд би энэ дээр бол тайлбар хэлсэн л дээ. Чихмэл туулаа гэдэг. Энэ бол чихмэл туулаа шүү, ийм байдгаа. Телехаан гишүүнээр хүртэл бас хэлүүлсэн л дээ. Тэгээд яг үндэ бол араас нь тайлбар тавьж тайлбарлаж байгаа тэр тайлбар бол явдгүй юм билээ л дээ. Эхнийх нь одоо туулаа агнуу гэдэг мэдээлэл нь бол нэлээвчтэй явсан. Тэгтээ өөрөө их сахилахгүй шүү дээ. Туулаа агнуу гэдэг нэрэл агизын байх гэж бодсон. Би таныг харин тэр туулайг та тэгээ яасан шарж идсэн үү гэж асуух. Энэ бол чихмэл туулаа. Тэгээ ер нь бол Баян Улгийн аймагт жуулчлал бол нэлээд хөгжиж байгаа сүүлийн үед ялангуяа гадаадын жуулчид маш их ирдэг. Баян Улгийн аймаг бол байгалийн бас төгсөлбөр тийм ээ үзэсгэлэн сайхан байгальтай. За дээрэс нь энэ одоо Казак ард түмний ёс заншил бол Монголын бусад аймагуудад байдаггүй нэг ёс заншил бол бүргдээр ан агнах тэр ёс заншил байгаа шүү дээ. Энэ бол аялал жуулчлалдаа Баян Улгийн аймгийн одоо гаргаж үзүүлэх хамгийн том үзүүлбэр байгаа юм л да. Тийм учраас одоо шулпан гэдэг охин болвол тийм ээ яг энэ бүрдийн анг одоо дэлхийн нийтэд бас гайхуулж кино тоглож харуулж байгаа. Тэгэхээр яг энэ соёлтой бол бид өөрсдөө ч бас танилцж үзэх хэрэгтэй. Өөр хүүхдтэй ч гэсэн ааш үзүүлэх тийм ээ бас их том соёл юм байлээ. За бас нэг зураг байна. Бас нэг гал унтрааж яваа ингээд шанах барьцсан. Тэр одоо ямар учиртай зураг юм? Тэр 2012 оны сонгуулийн сурчлагын үеэр сонгон хайрхан дүүрт Ардчилсан намаас нэр дэвтсэн Эрхэн Баяр, Дааган болд бид гурав хамтдаа 21-р хороонд ажиллаж исэн. Тэгээд сонгуулийн сурчлагыг хийчээд буцаж явхад Аршаантын тэнд бол нэг айлын хашаан дотор бол овоолцсон мод шатчихсан. Тэгээд түүмэр гарч ирсэн гэсэн үг л дээ. Тэгээд тэнд бид нэр очиход 2-3 машинтайгаа бид нэр очисон л доо. Очиход бол тэнд хүүхдэд дагуулсан. За нэг 4 настай охинтой нэг эмэгтэй тэр хашаанд байсан. Тэгээд ямар ч одоо тусламж ирээд ингээд иш тишээ гүүгээд хүүхдээ галын хажууд ганцаарыг нь орхичоод ингээд гүүж явахтан таарад. Тэгээд бид хэд бол тэнд байсан бүхэл одоо хэрэгслийг ашиглаад тэр бүгдийг бүгдийг нь ашиглаад тэнд байсан зарим нь усанд гүүгээд зарим нь тэнд байгаа одоо усаа наашин цаашин цацаад айлын болохоор шанганаас өөр юм байхгүй. Шанга хувин одоо юу гэдгийг бүгдийг аваад тэгэл хэдүүлээ нийлж байгаа л тэр гадаа нь овоолцсон байсан их дүнз шатж байгааг бол унтраасан л та. Хэрвээ бид нар тэнд амжиж очиж тэр галыг унтраагаагүй бол тэр хашааны нэлээд хэдэн айлууд бол шатчих тийм байдалтай байсан. Яг тэр ихэнх нь бол эзгүй байдаг тэр айлууд. Тэр бол бодиттой үйл явдал. Тэгээд тэр хамт явсан залуучууд маань тэр үед бол Facebook дээр тавиад тэгээд тэр үед бол би өөрөө нэг алдартай хүн байгаагүй учраас
Дааган болт Эрхэн баяр хоёрын шанхтай зургийг бол их гаргаж ирсэн. Сүүлийн үед би тэр хоёроос илүү алдартай болсон юм шиг байгаа. Яагаад гэхээр миний зургийг төлхөө тавиад байхыг бодоход. За дараагийн бас нэг асуудал байна. За нөгөө бенз машины асуудал байна. Нэг бенз машин байгаад байна. Тэгсэн хэрнээ тэр нь хөрөнгө оруулгын мэдүүлэгт нь байдгүй гэсэн. Тэгэд энэ бичлэгийг хоёлаа үзээд тэгээд яг хоо. Улсын хурлын гишүүн Эрдэнэ Чимэг бенз S500 машин авсан даруйда минут тутамд машин авсан чинь запас дугуй алга. Яагаад гэсэн чинь дугуй нь хагардгүй юм байна. Бенз S500 донцлогоо гаргадаг ухаалаг системтэй гихчлэн гайхуулж бенз хочтой болсон. Тэгвэл түүнийг хэдхэн хоногийн өмнө гоёмсог бензнээсээ хүртүүлэн бууж байхад улсын хурлын гишүүн зоригт бапраацтаж алдарт ногоон бензийг нь ил болгожээ. За энэ нэг бензний асуудал байгаа. Хөрөнгө оруулгын мэдүүлэг дотор чи бенз машинтай гэсэн мэдүүлэг байхгүй байна. За манайх бол хоёр машинтай л да. Нэг нь энэ бенз байгаа, нэг нь Lexus 570 байгаа. Тэгээд манай нөхөрт хоёрынхаа машинаа ээлжлэл тэгэл нэг дугаарыг хязгаарлалтанд орчихгүйгээр ингээл ундгал да. Тэгээд манай нөхрийн удирдах байгаа компани нэр дээр машин маань байдаг. Тий. Тэгэхээр энэ бол яг тий асуудалгүй. Гэр бүлийн машин компани нэр дээр бүртгэлтэй л байдаг. За ингээд сошиал ертөнцид бол та бол алдартай. Зөвхөн энэ одоо саяны явуулсан юмар бол хүмүүс таныг маш их одоо дайрч доромжилдог. Дээрээс нь энэгээр бол магтдаггүй дандаа доромжилдог. За гэвтэл бас нэг бичлэг гараад ирсэн. Тэр нь таны бүжгэлж байгаа. За бичлэг байгаа. За энэ бүжгийг хоёлаа үзэгчтэйгээ үзнэ. Дахиад нэг. За. Та бүжгэр хичээлдэг байсан уу? Би оюутан байхдаа, Балгарт оюутан байхдаа олон улсын оюутны вальс бүжгийн тэмцээнд төрүүлж исэн. Тий гавьяат жүжигчин цэрэнд орж бид нар хамт сурч исэн л да. Цэргийн ансамблын дуучин. Бид хоёр хамтдаа бас бүжгийн тэмцээнд ороод төрүүлж исэн. Сая Балгарын ерөнхийлөгч ирээд бид нар Балгар төгсөгчдийн уулзалт болоод тэгээд Балгарын ерөнхийлөгчтэй хамт Балгарын хороо гэдэг ардын бүжгийг бас хамтдаа хийсэн лээ. Тэгэхээр Балгарын ерөнхийлөгч бол ардынхаа бүжгийг хийх нь зүгээр л жирийн л асуудал байдаг тийм ээ. Ер нь бол монголчууд бид бүжиглэгт дуулах дуртай хүмүүс. Тий би бол бүжиглэн гэдгийг бол ерөөсөө тийм муухай зүйл гэж боддоггүй. Тийм учраас магадгүй үргэлжлүүлэн бас бүжгэлсээр л байх болов гэж. Яг зөв. Бүжиг бол тийм муухай зүйл биш. Тэгэхээр би энд бас нэг бичлэг бэлдсэн байгаа. Ер нь үзэгчтэй танд ч гэсэн харуулъя гэж утсан юм. За. За ийм нэг бичлэг байгаа. Тэгээд энийг одоо ингэж тань шиг ингэж доогөлж, доромжилж элдвэлдэг юм бэлээ. Обамагаас ахуулаад Буш одоо бүл алдартай хүмүүс бүжгэлдэг юм байна. Тэгэхээр энэ бол одоо харин сайхан санагдсан бичлэгийг хараад. Ер нь монголчууд бид бүгд л дуулах бүжиглэх дуртай.
Тий, өчигдөр орой гэхэд би Сонгоны хайрхан дүүргийн 21-р хороо барьцаан дээр гуйлан хөгжимтэй, цэргийн гуйлан хөгжимтэй сонгогчтойгоо очиж орой бүжиг хийсэн л дээ. Бид 9-12 цаг хүртэл бүгдээрээ бүжиглсэн. Тэгээд би өнөөдөр бол фэйсбүүкээр бүгдээрээ тавиад бас л сенсацтай юм болох байх гэсэн харин гайгуулах шиг байна. Эмэгтэй гишүүдээс бүжиглсэн болохоор тийм үү? Оюун гэрэл сайдын нөө соёлын сайдаас оюун гэрлийн бас нэг тийм бүжиглж байгаа нэг тийм зураг байгаа. Тэрийг соёл харах уу? As I smooth as I move, cause that's what they say, but I can't prove. So turn it up again and watch me move to the groove. As we get close, you whisper Coco. Гишүү аглуу хоёр өстө нөгөө бит соон гэдэг нь болж байгаа юм. Манай эмэгтэй гишүүд ер нь бүгдээр л бүжиглэх дуулах дуртай. Ер нь тэр талдаа ч гэсэн нэлээд авьяастай шүү дээ. Оюун орлог шин гитар тоглоод дуулдаг тий. Би таныг ингээд Google-ээр Улсын хурлын гишүүн Эрдэнэ чимэг гэд хийсэн чинь 336 мянган илэрц гарч ирж байна. Тэрний дийлэнх нь доромжлол. Одоо яг саяны хоёулагийн ярьсан энэ асуудлууд дээр яагаад ийм их доромжлол танилуу хандах болов? Та юу гэж бодож байна? Энэ ер нь зөвхөн Монголд ч болж байгаа юм биш. Бид нар бас одоо олон улсын янз бүрийн сургалтанд бас олон улсын хурлуудад явдаг л да. Эмэгтэй парламентчдын уулзалтанд бол тогтмол явдаг. Эмэгтэй гишүүдийн бүлгийн дарга гэдгээрээ. За тэнд бол одоо улс орнуудаас суулсан эмэгтэй парламентч дотор бас яригддаг асуудал энэ. Тэнд ер нь аль ч улс орнд хамгийн хөгжилтэй гэсэн улс орнуудад ч тэр гендерийн асуудлыг шийдсэн улс орнуудад ч тэр ер нь эмэгтэй одоо улс төрчдийн эсрэг хар PR бол эрэгтэйчүүдээс 2-3 дахин илүү байдаг. Энийг л тисч давж гарах нь өөрөө тухайн эмэгтэй улс төрчийн амжилтанд хүрэх гол зам байдаг шүү л гэдэг. Тэгээд бид нар ч гэсэн бас яг энэ 76 гишүүн дотор байгаа 11 эмэгтэй гишүүдийн эсрэг хар PR бол бусад эрэгтэй гишүүдэд одоо хамаагүй илүү байдаг. Тий. Би бол анхнаасаа одоо улс төр хийж эхлэхээс ахуулаад ер нь 2008 оны сонгуульд ч гэсэн энэ хар PR Сүхбаатар аймагт нэр дэвшээд явж байхад бол маш их хар PR авдаг байсан. Таач намайг бичдэг байсан. Хэрвээ мартаг байгаа бол тий. Тэгэхээр энэ бол тогтмол явдаг учраас энийг давж гарч иж л угаасаа улс төрч болно. Цаашдаа ч улс төрөөр хийгээд олон жил явхад бол энэ бол дагалцаар байх болно. Тийм учраас энийг бол төвчж давж гарах нь бидний өөрсдийн одоо сонгосон сонголт учраас одоо тэгээд ингээд одоо бол бүр арай хэтэрхийх доромжилж шít. Энэ доромжлолыг одоо бол та тоохгүй юу? Би мэдээж эмэгтэй хүн юм чинь эмзэглэх үе байх уу? Эмзэглэх үе байлгүй яах вэ? Эмзэглэх үед бол жишээлбэл манай 11 эмэгтэй гишүүн бол одоо бүлэг болоод ажилладаг тийм ээ, маш ойрхон уулздаг, одоо өдрийн хоол идэх ч юм ийм байдлаар энэ үедээ бол энэ асуудлыг нэлээд ярьдаг л да. Намайг тэгж үтсэн байна, чамайг тэгж үтсэн байна ч гэх юм уу. Гэх мэтлэнгээр ингээд тэр стрессийг бол бид хамтдаа ингээд тайлчдаг л да ер нь тий. Тэр доромжлолын тухай би ингэж бодож байна шүү дээ. Таныг арх тамхины хууль санаачилсан үеэс тэрний автор болж байгаа ерөөсөө бүх юм эхэлсэн гэж боддог. Та тэгж боддог уу? Тий, яа тэгэхээр би бол харьцангуй бусад гишүүдэд бодох юм бол харьцангуй олон дайсантай хүн юм да гэж боддог л доо. Яагаад гэхээр миний анхны батлуулж ирсэн хууль бол тамхины хяналтын тухай хууль байж байгаа. Тамхины хяналтын тухай бол өөрөө тухайн хууль бол одоо тамхи үйлдвэрлэгчийн эрх ашигыг нэлээд хаасан олж байгаа одоо ашиг орлогот нэлээд нөлөөлсөн хууль шүү дээ. Энэ утгаараа маш том мөнгө бол арталт нь явж байсан. Энэ дээр бол одоо жижиг бүлэглэлүүд гарч ирээд араасаа бас тодорхой санхүүжилт хийлгээд одоо миний эсрэг дайралтууд бол эхэлж ирсэн. За тэрний дараагаар бол үргэлжлүүлээд архины хяналтын тухай хуулийг барьж авахд бол энэ бол улам илүү болж гарч ирж ирсэн. Энэний дараагаар тий одоо ер нь бол 5 толгойн ажлын хэсэг гэдэг бол бас л одоо тийм ээ маш том мөнгөтэй олон улсын бүлэглэлийн одоо бас л тэнд нэлээд одоо юу тавьж байгаа хаалт тавьж байгаа ийм ажил хэсэг удирч байгаа шүү дээ. Тэгэхээр яг нэлээд галтаа ажлуудыг барьж авдаг, нэлээд том мөнгө арт талд нь явдаг. Ийм учраас бол тэнд бол төлбөртөө энэ хар PR-ын ажил бол тусгай бүлэг одоо зохион байгуулалтаагаар энийг бол хийж байгаа л гэж байна.
эрэгтэй хүн, эмэгтэй хүн хоёрын одоо төр барьж байгаа тий төр барилцж байгаа эрэгтэй эмэгтэй хоёр хүний шунлын ялгааг та юу гэж боддог вэ? Би бол ингэж боддог. Эрэгтэй хүн шунахаараа төр улсаа газар шороогоо худалдаж шундаг. Эмэгтэй хүн бол хичнээн шунлаа гэд төрхий нэг алт мөнгөн эм бөгөж брэнд хувцснаас цаашаа халихуудаагүй юу? Та юу гэж бодож байна? Ер нь эмэгтэй хүн бол үргэлжил нэг юм бодож байна. Энэ бол үр хүүхэд нь л байдаг шүү дээ. Тэгэхээр би өөрөө 3 хүүхэдтэй ээжийн хувьд тасралтгүй бодогддог эмэгтэй хүний дотор бодогддог бодол хүүхдүүд маань яах вэ гэж бодогддог тийм ээ. Хүүхдүүд маань 10 жилийн дараа 20 жилийн дараа ямар нэгэнд очих бол тоо гэж өөрийнхөө хүүхдийг хэлж бодно. Энэгээрээ дамжуулаад Монголын нийт хүүхдүүд гэдэг асуудал бол зайлшгүй босч ирдэг л дээ. Тэгэхээр бидний бодож байгаа, бидний хийж байгаа бүх юм бол хүүхдийн төлөө, үр хүүхдийнхаа л төлөө гэсэн бодол байдаг учраас тэр мөнгнөөсөө илүү тэр бодол нь илүү давмгай байдаг учраас илүү хүүхдүүдтэй айтайхан орчин бий болох юмсан гэдэг л тэр чиглэлрүүл бид нэр бүх юм анхаарлаа тавьдаг гэж боддог шүү дээ. Эмэгтэй гişүүн, эмэгтэй хүн юм чинь за боли одоо энэ 5 толгой ажлын хэсгийг ахлахаас ядаргаа гэж бодох үе тэнд байгаагүй юу? 5 толгой ажлын хэсгийг ахал гэл ер нь бол хурлын даргын удирдамж гарахтаа шууд намайг ахлагчаар нь тавьсан байсан л да. Гэхдээ энэ дээр бол би одоо үгүй гэж хэлэх боломжтой байсан. Гэхдээ нэгэнт одоо энэ ажлын хэсгийг ахлах нь энэ 5 толгойг цаашид яах вэ гэдэг шийдэлт бас миний оролцоо байх ёстой гэж би бас өөрийнхөө өмнө хариуцлага тавиад байгаа учраас энийг бол ахлаад ингээ явж байгаа. За олон хүн заавал энийг тий ингэж гал руу дандаа өсөрч орох шаардлага байна уу да гэж бол үнэхээр сануулж хэлж ирсэн л да. Хүмүүс чинь айх юм биш үү? Хүмүүс чинь жирлэх юм биш. Би ч бас их олон доромжлолт хөтөлбөрийг амсч байсан. Гэхдээ бол өмнөөс чинь нэр яахан тал. Тэгэхээр миний амьдралын ер нь 17 настай гадаадад оюутан болж явснаас хойших за 90 онд сургуулаа төгсөөд дараа нь бас ингээд бизнесийн салбарт ороод ганцхан 8 эрхлээд ингээд тийм ээ явж исэн тэр үеэс бол ер нь энэ эрсдэлтэй амьдрал дундуур бол туучж ирсэн. Тэгээд бас энэ бизнесийн салбарт компани босгоно гэдэг бол маш олон эрсдэлтэй алхмыг хийх шаардлагатай байдаг. Эрсдэл хүлээж чадсан хүн нэг бол амжилтанд хүрдэг, нэг бол дампуурдаг. Тэгэхээр эрсдлийг бол зайлшгүй хүлээх ёстой байдаг учраас амьдралынхаа ер нь сүүлийн 30 жилд бол дандаа эрсдэл хүлээсэн амьдралаар амьдарч явсан учраас эрсдлийг бол өдөр тутмын зүгээр жирийн үзэгдэл гэж боддог шүү дээ. За хоёулаа 5 толгойн асуудал руугаа орё. Бидэрт бас цаг маань хүрэлцэхгүй болов уу гэж би айгаад байна. Танаас асуух юм асар олон архи тамхины хуулиас ахуулаад нийгмийн эрүүл мэндийн тухай, эмэгтэйчүүдийн тухай ч гэсэн асуух хэрэгтэй байна. Тэгэхээр өнгөрсөн 7 хоногт засгийн газрын хэрэг эрхлэх газрын сайд баяр цогт сайдын цагаар мэдээлэл хийсэн. За энд бол одоо яг таны өмнөх 7 хоногт нь хэвлэлийн байгуурал дээр хэлсэн гэрээний англи хувилбар, монгол хувилбар зөрөөтэй. Дээрэс нь англи хувилбарыг цаг оройтуулж өгшөө бас 2 3 материалыг өгөөгүй гэсний хариу болгож хийсэн болов уу гэж би бодсон. Бичлэг үзээд хоёлаа яриа да. Улсын хурлын ажлын хэсэг бол удаа дараа засгийн газрын холбогдох яам компаниудаас бол 5-7 энэ орд газрын ашиглалтай холбоотой асуулга саналыг бол тавьж байгаа. Тэгээд засгийн газар гаргаж өгөхгүй байгаа асуудал бол ерөөсөй байхгүй. Яг тэгвэл эхлээд эхний өдөр одоо материалуудыг өгснээр дараа нэлээд танилцж байгаад бид нарт нэг 7 хоногийн дараа ийм зүйлүүдийг нэмж авъя. Тэрийг ингээд өгсний дараагаар дахиад бас нэг 7 хоногийн дараа дахиад нэг ийм зүйлүүд авъя гэдэг. Энэ бичлэн тэгээд асуух болгонд нөр бэлдээд өгöd байгаа. Тэгээд зарим нэг нь бол компаниудын аж ахуйн байгууллагын нууцтай холбоотой асуудалтай байгаа учраас бид нар бол зөвхөн албан хэрэгцээнд хэрэглээрээ. Зарим материалууд нь бол маш том одоо ийм 10-аад том хавцтай материалууд байгаа. Тэгээд тэрийг олшруулах юм уу эсвэл та нар өөрсдөө танилцчих юм уу гэдэг ийм маягаар бол явж байгаа. Тэгээд өнгөрсөн одоо хамгийн сүүлд буюу уржигдэр 9-ний өдөр бол дахиад компани хооронд байгуулсан гэрээнүүдийн давталгааг авъя гэдэг ийм асуудал тавьж. Тэгэхээр засгийн газрын зүгээс бол бидэнд байгаа бүх материалуудаа бол өгж байгаа. Энэ дээр ямар нэгэн нууц юм уу хаалттай зүйл бол байхгүй. Компани хооронд байгуулсан гэрээнүүдийг бол бид нар бол өгч чадахгүй. Тэр чинь бол компани хоорондоо байгуулсан. Тэр учраас компанитай шууд харьцах хэрэгтэй гэж бид нар зөвлөж байгаа.
За ингээд баяр зүг цайдыг хэлж байгаагаар бол 2 3 асуудал ач холбогдол өгч байна. Нэг нь болохоор одоо англи хувилбарыг биднээс 6 сарын 9-нд шаардсан мэдгдсэн гэдэг байгаа. Гэтэл энэ дээр би нэг юм бичиг баримтууд олж авсан л да. Одоо манай найруулагч бас дэлгэцэн дүгнэ. Энэ нь болохоор 5 сарын 13-нд баяр зүг цайдад одоо ийм гэрээний англи хувилбараа өгөөч гэсэн ийм бичиг явуулжээ. За дараа нь 6 сарын 2-нд явуулжээ мөн. Ингээд 6 сарын 4-нд ингэж нийтдээ 3 бичиг надад олцсон. Гэрээний англи хувилбараа явуулаач, компани хоорондын гэрээнийхээ хувилбарыг явуулаач гэсэн. За тэгэхээр та одоо энэ дээр ямар тайлбар хийх вэ? За ажлын хэсэг байгуулагдсанаас хойш нийт 21 албан бичгийг бол одоо байгууллагууд руу илгээсэн байдаг. За энэ дотор бол баяр цогц сайдад 10 гаруй албан бичгийг бол ажлын хэсэг 21-ээс 10 гаруй. 10 гаруй нь бол баяр цогц сайдад. Ягаад гэхээр засгийн газраас гаргах материалыг бол одоо хэрэглэх газраас дамжуулан бусад яамдуудаас татаж авах хэрэгтэй гэдэг үднээсээ баяр цогц сайд руу бол ихэнх бичиг явсан л да. Тэгээд шаардаад одоо ер нь шаардлагад шууд гаргаад өгчих боломжтой материалуудыг гаргаж өгөхгүй маш их удсан. Ялангуяа англи хувилбарыг бол 20 хоног бол барьсан. Тэгээд бид бол англи хувилбар сүүлдээ бол нэлээд харталтын байдалд орсон л да. Яг тэгэхээр англи хувилбар монгол хувилбараас нэг бол өөр байна. Тэгээд албан бусаар бол англи хувилбар дээр одоо монгол хувилбар дээр байгаагаас өөрөөр бичигдсэн байна гэдэг мэдээлэл хүртэл явж исэн. Тэгээ 20 хоногийн дараагаар бол англи хувилбар ирсэн. Ер нь англи хувилбарыг бид нар яагаад заавал нэхэд байгаа юм бэ? За энэ хооронд бол мөн л нөгөө нийтийн сүлжээгэрч байдаг юм уу тийм ээ? Нэгэнд Монгол улсад байгаа учраас Монгол их дээрээ ажиллах нь зүйтэй ч гэдэг юм уу? Эсвэл ажлын хэсэг дотор англи хэлтэй хүн байгаа ч юм уу үгүй ч юм гэх мэтчлэнгээр иймэрхүү асуудлууд ярьжсэн л да. За англи эхийг Лондонгийн арбитрийн шүүхтээр очиход англи эхийг баримтлана л гэж хэлсэн байгаа. Тийм учраас сүүлийн үед гарч байгаа гэрээн дээрээ тэгээ заацсан байгаа байхгүй юу. Тэгэхээр сүүлийн үед арбитрийн шүүхтэр очиод манайх ч унаалаага маш олон тэрбум төгрөгийн торгуул хүлээсээр байгаа. Тийм учраас энэ гэрээ өөрөө арбитрийн шүүхтэр очиход англи эхийг баримтлах учраас бид англи эхээ заавал үзэх ёстой гэдэг шаардлага. Англи монгол хэл дээр гэрээ байхад маргаан гарвал англи эхийн одоо юу нотог баримт гэж үзэх юм шүү дээ. Тийм монгол эхийг бол одоо бидний үзээд үнэлтэд гаргаад байгаа монгол эх нь одоо олон улсын шүүхтэр очихороо тэр бол зүгээр л хоосон цаас болчихж штэ. Энэ угаасаа ийм ном журамтай байд юм уу? Эсвэл манай сайд нар ийм юм хийгээд байгаа юм уу? За миний ойлгож байгаагаар Монгол улсын нутаг дэвсгэрт аливаа гэрээ эхлээд монгол хэл дээр боловсруулагдаад англи руу орчуулагдах ёстой. За энэ гэрээ бол өөрөө эхлээд англи хэл дээр боловсруулагдаж монгол хэл рүү орчуулагдсан байгаа. За англи эхийг авсны дараагаар манай ажлын дэд хэсгийн одоо хуульчийн зүгээс өгсөн мэдээллээр англи эх дээр монгол эхтэйгээ зөрсөн 10-аад хуудас материал бол бэлдсэн байгаа шүү дээ. Орчуулга нь хаанхын орчуулга юм? Тэгээд байсны орчуулга байна. Англи хэл дээр гэрээг хэн боловсруулсан нь өнөөдөр хүртэл тодорхойгүй. За инх сайхан сайд бол энэ ажлыг удирдахжсэн тийм ээ. Гадаад явдлын яам энэ гэрээний талаар ямар ч мэдээлэл байхгүй. Гадаад явдлын яам дээр энэ гэрээ очоогүй. Яг оюун толгойн гэрээг бол гадаад яам хэлмэрчлээ тэрийг орчуулж ирсэн шүү дээ. Албан ёсоор гадаад харилцааны яам энэ гэрээг одоо англиас нь монгол руу албан ёсоор орчуулж гадаад явдлын яам бол тамга тэмдгээ тарж өгөх ёстой байдгийн байлаа. Гэтэл гадаад харилцааны яам бол энэ гэрээг боловсруулахад ч огт оролцоогүй, хэн англи эхийг нь бэлтгэсэн ч тодорхойгүй, албан ёсны орчуулганд нь ч оролцоогүй юм байдал байгаа. Одоо би албан ёсны орчуулгыг хэн хийсэн бах вэ? Одоо тэр мэдээлэл бол бидэнд байхгүй. Тэгэхээр гадаад харилцааны яамыг бол бид энэ гэрээний албан ёсны орчуулгыг танах хийж биднэрт албан ёсоор өгөх ёстой гэж хэлж байгаа. Гэхдээ энэ одоо хизээ энэ албан ёсны орчуулгыг хийж өгөх юм гэдэггүй. Одоогийн бидний бариад ажиллаж байгаа тэр Монгол их бол бас одоо албан ёсны орчуулга биш болж тараад байгаа байхгүй. Тэгвэл та нарын ажиллаж байгаа өнөөдрийн хүртэл ажлын хэсэг хизээ байгуулагдлаа 4 сарын ажлын хэсэг байгуулагдаад 27-8 хоног болж байгаа л да. Тэр хооронд ажиллаж исэн бүх хэмжээнд хүчинг болох юм шүү дээ. Англи хэл дээр дахиад өөр байгаа юм бол англи их хөлбөрөө бид нар одоо харьцуулж үзээд ерөнхийдөө дууссан байгаа. Тэгэхээр бид бол одоо бол англи их хөлбөрөө баримталж ажиллаж байгаа гэсэн үг. Баяр зүгт сайд сая хэлж байна. Компани хоорондын байгуулах гэрээг бид нар засгийн газар гаргаж өгөхгүй. Одоо энержи ресурс Эрдэнэс 5 толгой тий Сүмэтэмөтэй байгуулах гэрээг бол үзүүлэх боломжгүй гэж байна. Энэ боломжгүй юм уу? Бид бол тэгж үзэхгүй байгаа. Яг гэвэл одоо өнөөдрийн ажлын хэсгийн хуралдаа дээр Ганбаатар гişүү бас хэлж илээ л дээ. За хэрвээ одоо хоёр компани хоорондоо
зүгээр одоо хаусаа авч өгөлцөх гэж байгаа асуудал байх юм бол тэрэнд бид нэр оролцох шаардлагагүй. Онцлог нь энэ бол 2.1 сая иргэн хувьцаа эзэмшдэг Монголын газар дор байгаа баялагийг одоо хоорондоо авч өгөлцөх гэж байгаа тухай гэрээ. Тийм учраас одоо зүй ёсных нь эзэм болсон бид бол энэ гэрээн дээр юу гэж заасныг бол заавал үзэх ёстой. Би бол энэтэй санал нэг байгаа. Тэгэхээр засгийн газар энэ гэрээ хийх явцдаа энэ хоёр компани хоорондоо ямар гэрээ байгуулсныг бол заавал нэгтэлж үзсэн байх ёстой шүү дээ. Яагаад вэ гэвэл энэ хоёр компани хамтдаа хийсэн гэрээ тодорхой хугацааны дараа Монголын тал гэж нэрлэгдээд байгаа энержи ресурс өөрийнхөө одоо бүх эрх мэдлийг 5 толгоон тэр бүх эрх мэдлийг шинхуар руу шилжүүлэх заалт тэнд байвал яах юм? Бид нэр 2 жилийн дараа, 3 жилийн дараа, эсвэл 10 жилийн дараа, 20 жилийн дараа нэг харахад энэ толгой маань бидний эрх мэдлийн биш газар нутагтайгаа цуг одоо гадны компани очсон байх боломжтой. Тэр энэ хоёр компани хоорондоо байгуулсан гэрээн дотор юу гэж заасан тэр заалтууд дээрээс бид нэр тэрийг олж харах хэрэгтэй байхгүй. Тийм учраас бид нэр энэ гэрээг бол нэгж байгаа. За ер нь бол сүүлийн үед дэлхийн нийтээрээ газрын баялагтай холбоотой, уул уурхайтай холбоотой асуудлыг ил тод байдлыг бол дэлхийн нийтээрээ бол одоо ил байлгая гэдэг ийм тенденц явж байгаа шүү дээ. Энд бол манайх бас гишүүнээр хэлсэн явж байгаа. Тийм учраас бид үүрэг хүлээгээд уул уурхайн ил тод байдлын тухай одоо бодлогоо, хуулиа гаргахгаа явж штэ. Тэгэхээр энэ дээр бол нэгэнт уул уурхай, нэгэнт газрын дорх баялаг ашиглаж байгаа бол тэр компаниудад бол нууц зүйл гэж байх ёсгүй. Тийм учраас улсын их хурл бол энэ авсан гэрээ, энэ бүх зүйлийг бол ил болгоно. Яг гэвэл энэ газрын дорх баялаг бол үндсэн хуулиараа төрийн өмч, ард түмний өмч. Яагаад нуугаад идэм болоо? Баяр цагтвал бид нар юу ч нуугаагүй зүгээр 7 хоног тутмал 1 метрал нэгдэг тэрийг ирээд ав гэдэг бүр даахаарчгүй том 10-аад одоо юу том юм байгаа гэсэн шүү. Бид бол бүгдийг авсан л да 3000 гаруй хуудастай материал дээр манай ажлын дэд хэсэг нэлээд шахуу ажиллаж байгаа. Тэгээд үнэхээр тэр дотроос одоо маш нарийн нюансуудыг олж үзнэ гэдэг бол нэлээд хүндрэлтэй ажил. Гэхдээ манай дэд ажлын хэсэг бол нэлээд сайн экспертүүд ажиллаж байгаа учраас бол маш олон нюансуудыг бол гаргаж ирж байгаа шүү дээ. Ялангуяа энэ гэрээн дээр бол Монгол улсын хууль тогтоомжуудыг тийм ээ ашигт малтмалын тухай хууль, газрын тухай хууль, үндэсний аюулгүй байдлын зөвлөмж, улсын хурлын тогтоолууд, засгийн газрын өөрийнх нь гаргасан тогтоолууд, сүүлийн 5-6 жилд гарсан маш олон хууль тогтоомжуудыг бол шууд зөрчсөн ийм гэрээ явж байгаа. Тэгээ би эндээс юу гэж хараад байна гэхээр ер нь өнгөрсөн хугацаанд энэ уул уурхайтай холбоотой асуудлыг шийдвэрлэхдээ эхлээд гэрээгээ оруулж ирдэг. Араас нь тэр гэрээндээ тохируулан хууль тогтоомжуудаа өөрчилж явдаг ийм байдал бол шууд харагдаад байгаа байхгүй юу? Одоо сая цагаан сургын ордыг тийм ээ их хурл дээр оруулж ирж яаж батлуулж гин. Одоо ноён уулын асуудал дээр 34% улс эзэмшээ. Гэхдээ энэ 34%-аа бид нэр өгчөөд одоо тодорхой хувийн роялти авъя гэх мэтлэн толгой эргүүлсэн байдлаар ингэж явдгийг бол за би одоо шинэ төвшинний хувьд бол сүүлийн 1 жил хагасын хугацаанд энэ уул уурхай дээр явж байгаа асуудлыг харахад бол эхлээд гэрээгээ шахдаг араас нь хууль тогтоомжуудаа өөрчлөлт явд юм байна санагдаад. Тэгтээ байна бид нар одоо хэцүү болоо эдийн засаг дороотлоо гэж шахаж батлуулчаад дараа нь хуулиар засдаг. Тийм үү? Ялангуяа энэ эдийн засгийн хямралтай байгаа 1 жилийн хугацаанд эдийн засаг бол удахгүй сэргэнэ. Удахгүй нүүрсний үнч өснө. Гэтэл яг энүүхэн богинохон хугацаанд төсөв хэцүүдлээ, ард иргэдийн амьдрал хэцүүдлээ гэдэг нэрийн дор 5 толгоогоо бид нэр зүгээр л тавьж тух гэдэг байгаа байхгүй. За баярлалаа гишүүнэ. Битүүрийн ярилцлага үргэлжилж байгаа. Гэхдээ хэдхэн минутын рекламны дараа эргээд хоёлаа ярилцлага үргэлжлүүлье. Гэрээ цуцлах үндэслэл гэд би нэг юу олсон юм. Одоо тэр нөгөө ажлын хэсгийнхэнд байгаа гэрээний хэсгээс олсон байхгүй юу? Гэрээ зөрчсөнд тооцох тухай гэд. Тэрэн дээр нэг юм маш аюултай заалт байгаа л да. Үндэсний аюулгүй байдлыг зөрчсөн тохиолдолд ямар нэгэн шаардлагаар засгийн газар гэрээ цуцлах юм бол үүнийг гэрээ зөрчсөн тооцно гэд одоо энд өгсөн байгаа юм. Тэр доотлолт нь засгийн газар үндэсний аюулгүй байдал, батлан хамгаалах, нийтийн ашиг сонирхлыг хамгаалах зэрэгээр гэрээг цуцлуул. За гэрээг зөрчсөн тооцно гэж байгаа. Гэрээг хоёр талын аль нэг нь зөрчгөдөө яг л адилхан хариуцлага хүлээх ёстой шүү дээ.
Тийм ээ, Монголын засгийн газар гэрээгээ зөрчих, нөгөө тал гэрээгээ зөрчих хоёрт бол адилхан хариуцлага байх хэрэгтэй. Энэ гэрээний хамгийн сонирхолтой нь засгийн газар гэрээгээ зөрчихөөр маш их хариуцлага хүлээгээд байгаа юм. За. Засгийн газар гэрээгээ зөрчсөний улмаас хүлээх хариуцлага бол одоо Шинхua компани 30 жилд олох ашгийг нөхөн төлнө гэдэг хариуцлага явж байгаа шүү дээ. За тийм байгаа. Тий. За гэтэл нөгөө тал гэрээ зөрчсөн нөхцөлд хүлээх хариуцлага нь маш бага. Юу аах вэ? За ер нь тэр талын баг дурддаггүй шахав гэж хэлж болно. Тэгээд дээрэс нь Монголын засгийн газар жишээлбэл одоо газар ашиглах эзэмших тал дээр бол хууль зөрчиж байгаа шүү дээ. Гадаадын одоо хамтарсан компани газар зөвхөн ашиглах хэрэгтэй тийм ээ. Гэтэл энэ гэрээгээр бол газар эзэмших эрхийг өгчөж байгаа. Эрдэнэс таван толгойд өөрөө газар эзэмших хэрэгтэй компанид байтал тэр газар эзэмших эрхийг бол хууль зөрчөөд тэнд өгчөж байгаа. Тэгэхээр газар эзэмшнэ гэдэг маань тухайн газар нутгийг бол одоо хариуцж аваад тийшээ бол Эрдэнэс таван толгойч орох хэрэггүй, засгийн газарч орох хэрэггүй, хяналт тавих хэрэггүй. Тэнд ер нь одоо юу болж байгаа нь бол тодорхойгүй. Тэнд үндэсний аюулгүй байдал зөрчигдлөө гэж засгийн газар үзээд за үндэсний аюулгүй байдал зөрчигдөж байгаа учраас энэ бол өөрөө хилийн орон шүү дээ. Бид гэрээгээ цуцлах шаардлагатай байна гэж үзэхэд энэ засгийн газар үндэсний аюулгүй байдлын үүднээс гэрээгээ зөрчигдөл одоо 30 жилээр Шинхуагийн олох хэвээр ашигыг бас төлнө. Тэр над гэрээгийн чинь боловсруулах ажлын хэсгийнхэн ер нь Монгол хүн байсан юм уу? Монголын засгийн газраас хүн байсан юм уу? Ер нь засгийн газрын яамдуудаас бид нар бас санал авч байгаа. Одоо тухайн гэрээн дээр өгсөн саналуудыг бол үзэхэд уул уурхай яам эсрэг санал өгсөн байдгийг. Гадаад харилцааны яам эсрэг санал өгсөн байдгийг энэ гэрээн дээр. За хууль зүйн яам бас 20 гаруй зүйл залттай эсрэг санал өгсөн байдаг. Энийг бол ганцхан Монгол улсын сайд инх сайхан өөрийнхөө багийн хамт боловсруулсан. Зөвхөн инх сайхан сайдын гараар хийгдсэн гэрээ. Инх сайхан сайд энэ засгийн газарт орж ирэх хүртлээр хаагуур юу хийж явсан нь бол тодорхойгүй. Магадгүй энэ засгийн газарт орох хүртлээр бас энэ гэрээг одоо байгуулах эрхийг авах тэр лоббига хийгээд явж байсан ч байж магадгүй гэж би бол харддаг. Өмнө зам тээврийн яамны харьяа төмөр замын газрын дараагаар ажиллаж байхдаа хятадтай очиод хувийн яриа хийгээд ирээ гэдгээсээ болоод ажилгуулсан шүү дээ. Ер нь энэ гэрээг одоо сонгон шалгаруулалтыг бол маш шахуу зарласан байдаг. 2014 оны 12 дугаар сард 10 сард ч үлээ зарлаад ерөөсө 3 сарын дотор сонгон шалгаруулалт тэгээд 1-р сар шалгаруулсан. За 2010 онд шалгарсан 6 компаниас ирсэн хариунуудыг бол бид нэг бүрчлэн үзсэн л дээ. За энэ дээр бол одоо Оросын холбоот улсаас ирсэн хариун дээр бол манайх энд оролцох боломжгүй. Яагаад гэвэл танах одоо урагшаага гарсан ганцхан гарцтай төмөр зам тавьж байгаа чинь танаа улсын өөрөө чинь аюулгүй байдал болон одоо төмөр замын бодлоготой чинь харшилтнаа. Одоо Путин Монгол улсад айлчлах үеийн тэр айлчлал үеэр яригдсан тэр одоо гэрээ яриатай бол зөрчилдөж байгаа учраас манайх оролцож чадахгүй гэдэг тийм мэдээлэл хийсэн байлээ. За бусад компаниуд P-body бол оролцох хүсэлтэй бол байнга илэрхийлсээр байсан. За P-body-г бол одоо шалгаруулаагүй тийм ээ. P-body-г чинь бүр манайхыг хайчаад явчлаа гэж бичээдсэн. Ер нь бол P-body бол эцсийн одоо шалгаруулалтын эцсийн өдөр хүртэл бол оролцох хүсэлтэй тавьсаар байсан. За Японы том консорциум байсан. Японы одоо 4-5 корпорациуд оролцсон том консорциум байсан. Энэ дээр бол Иточо нэлээд 10 гаруй жилийн хугацаанд бол 5 толгой дээр нэлээд олон ажлуудыг бол хийж ирсэн юм байлээ. Иточо компани бол эцсийн хүртэл мөн одоо манай компани энэ консорциум дотор орж ажиллах хүсэлтэй байна гэдгийг илэрхийлсэн. За бусад 2-3 компаниуд бол нэрээ татсан. Яг гэвэл дэндүү богино хугацаа өгсөн гэж байгаа. Ер нь 3 сарын дотор тийм ээ. Одоо 2010 онд сонгон шалгаруулалт хийгээд явж ирсэн 4 жилийн дараа гинт за та нар буцаад ороод ирээ. 3 сарын дотор шалгаруулъя. Тэгээ 3 сарын дотор шалгаруулахдаа 51% нь Монголын талын компани байх ёстой. За Монголын талын компани нь өөрөө одоо 5-аас доошгүй жил энэ үйл ажиллагааг нүүрс олборлох, борлуулах, тээвэрлэх энэ бүх ажиллагааг эрхэлдэг тим компани байх ёстой гэж заасан. Энэ Монгол ганцхан компани байгаа. Energy Resource. Тэгээд тэр компаниуд бол зарим нь бол дотоодын компанитай бид нэр гэрээ хийж энэ ши одоо хамтарч орох тэр хугацаа бол дэндүү богино байна гэдэг юуг бол өгсөн байлээ. Шалко 142 сая долларын өртөө. Өнөөдрийн байдлаар Монгол улс. Энийг бол Energy Resource төлнө. Гэхдээ нүүрсээр төлөх үү, мөнгөөр төлөх үү гэдгээ гэрээ байгуулагдсанаас хойш 12 сарын хугацаанд шийднэ гэж тэр гэрээнд заалт байна гэж би сонссон. Энэ үнэн үү?
Тийм байгаа. Ер нь бол Гэтэл- нүүрсэрээ эргээд төлчих бүр боломжтой. Гэтэл бас ийм заалт байна гэсэн. Арилжааны банкнд 50 сая өртөө. Мөн адилхан тий. Хятадын хөгжлийн банкнд 200 сая өртөө. Дээрээс нь гүйцэтгэгч одоо харилцагч нартай 30-50 тэрбум долларын өртөө мөртлөө Шинхуагийнхыг болохоор төлдөг. Энэ бусад өрн Чалкогийнхыг болохоор төлдөг. Энэ бусад өрн нь болохоор бол хамаагүй юм. Тий. Монголын хөгжлийн банкнд Монголын хөгжлийн сая долларын өртөө, за арилжааны банкнд бас өртөө, за мөн одоо зүүн цанхын уурхаг анх Австралийн Макмахон компанитай одоо олборлолтын гэрээ байгуулад ажиллаж агаад энэ гэрээ бол цуцлагдсан. Яагаад гэхээр тэр компанитай хийсэн гэрээ бол маш өндөр үнийн дүнтэйгээр хийгдсэн байдаг. Өнөөдрийн Монголын Монгол уурхаачин корпорац бол тэнд олборлолт хийж байгаа шүү дээ. Баруун цанх дээр. Тэрнээс 2-3 дахин илүү үнээр энэ гэрээ хийгдсэн байдаг. Тэр гэрээ бол өөрөө бас нота гэрээ яваад байгаа байхгүй. Тэрний өрийг тийм ээ. Одоо тэнд бол алдагдал хүлээгээ явж байгаа шүү дээ тэр компанид. Тэгэхээр энэ олон өрийг Эрдэнэс 5 толгой дээр нь үлдээгээд зөвхөн Чалкогийн 142 сая долларыг л төлнө гэж байна. Гэтэл Эрдэнэс 5 толгой үргэлжлүүлэн үйл ажиллагаа явуулахгүй. Бүх одоо эрх мэдээлэл тийм ээ бүх юмыг шилжүүлээд авчиж байгаа шүү дээ. Эрдэнэс 5 толгой бол зөвхөн цаасан дээр Эрдэнэс 5 толгой гэдэг 3 өвгтэй л үлдчихэж байгаа компани байхгүй юу. Тэгээд тэр 3 өвгтэйг ганц хуудас цаасан дээр үлдчихэж байгаа компани яаж үлдчихэж байгаа тэр бүх өрнүүдэд арах нь бол ойлгомжгүй. За Чалкогийн 142 сая долларын өрийг хэрхэн төлөх вэ гэхээр манай ажлын дэд хэсэг бол Эрдэнэс 5 толгой компани дээр 2 хоног ажиллаад ирсэн. Тэнд өнөөдөр 4.2 сая тонн нүүрсийг агуулгахдаа хураацсан байж байгаа. За 2.3 сая тонн нь бол агуулгад байж байна. 2 сая тонныг бол хөрс хуулалт хийгээд олборлоход бэлэн. Өөрөөр хэлбэл бүх зардлаа шингээгээд нүүрс бол бэлэн байж байна гэсэн үг. Энэний үнийн дүн бол 140 сая доллар болж байгаа. Тэгэхээр бид бол дараачийн өрөө дарчиж байгаа юм шүү. 4-5 сарын дотор Чалкогийн өрийг шууд дарчиж байгаа. Нүүрс нь бэлэн байж байгаа. Чалка өдөр тутам авдаг нүүрсээ авдгаар авч байгаа. Гэтэл энэ гэрээ хэрэв батлагдчих юм бол Эрдэнэс 5 толгой нөгөө 4.3 сая тонн нүүрстэйгээ шууд энержи ресурст очино. Тэгэхээр тэр бэлэн гаргацсан ямар ч зардал нь аль хэдийн шингэсэн бэлэн байж байгаа тэр нүүрсийг Чалкод зүүн гараараа аваад баруун гараараа Чалкод өгөх тухай л асуудал байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ дээр бол одоо хөрөнгө оруулагчийн талаас Чалкогийн өрн дээр хүлээж байгаа хариуцлага гэж юу ч байхгүй л байгаа байхгүй юу. Тийм байна. Юу ч байхгүй байна. Магадгүй бэлэн байж байгаа нүүрснээс ашигч олж байна. Хятадын компани өрийг болохоор Чалкогийн 142 саяг болохоор төлөх гээд идэг. Манай арилжааны банк, хөгжлийн банкнд тавьсан өрийг бол хариуцахгүй юм биш үү? Хариуцахгүй. Тэгээд Эрдэнэс 5 толгой цаашдаа тэр өрөө юугаар дарах нь бас ойлгомжгүй. Манай сурвалжлах хэсэг бас 5-7 урхаа дээр ажиллаад ирсэн. Тэндээс нэг хүн танд асуулт тавьсан байсан. Хоёлоо тэгээд энэ төрсийг үзээд ярилцаад явъя. юм шиг байна чи. Гараад аяндаа идэх чи цов шүү дээ. Тэгээ цовоод ингээ яв тэр үед л. Цовоод автуул цовоод. За улсын хурлын эрхэм гишүүн Эрдэнэ чимэгт энэ өрөөмийн төргий Эрдэнэс 5 толгой хувьцаат компани 1000 урхагчдын төлөөлөл болгож танаас 3 асуулт асууя. За би бол Эрдэнэс 5 толгой хувьцаат компани цанкийн зүүн уурхайн LG Master гээд Илгэр баяр гэж юм байна. Уурхайгаа 2010 онд байгуулагдсан цагаас өнөөдрийг хүртэл тасралтгүй ажиллаж байна. За нэгдүгээр асуулт. Эрдэнэс 5 толгой хувьцаат компани Чалка төлөх өрийн асуудлаар танаас асуулт асууя. За Чалкогийн өр бол өнөөдөр хүүтэйг нийлээд нэг мөнгөн дүү яваад байгаа. Биднэрт өнөөдөр уурхайдаа цагаалаа гаргаад ирсэн эскалаторн дээр байгаа 2.3 сая тонн үрс байна. За уурхайдаа авахд бэлэн болгоцсон 2 сая орчим тонн үрс байна. За энэ нүүрсээрээ 4.3 сая тонн нүүрсээрээ бид нар Чалкогийн өрийг төлөхөд бол нэг 4 сарын л ажил байна. Уурхай хоногийн хүчин чадлаараа харьцуулаад үзэх юм бол тэгэхээр энэ өрний асуудал дээр та нэг хариулт өгөхгүй юу? Төрөний ярьсныг хэлж байна тийм. Тэгэхээр төрүүлээд би бол хариулт өгсөн шүү дээ. Тий, Эрдэнэс 5 толгой компани үйл ажиллагаа маш сайн явагдаж байгаа. Сүүлийн 2 жил бол угаасаа ашигтай ажилласан. Тогтмол одоо олборлолт болон борлуулалт нэмэгдэж байгаа. За энэ 4.3 сая тонн нүүрсээрээ Чалкогийн өрийг дарж болно. За 4 сарын дотор төлнө гэж байна шүү. Тий. Хажуугаар нь бас борлуулалт хийж болно. Гэтэл Эрдэнэс 5 толгой компани нүүрс борлуулах үйл ажиллагааг инх сайхан сайд зогсоосон гэсэн мэдээлэл бас биднэрт ирээд байгаа.
Би бол ойрын хугацаанд бас Эрдэнэс таван толгой дээр өөрөө очиж газар дээр нь ажилтан танилцъя гэсэн бодолтой байгаа. Яагаад цаашаа нүүрсээ зарах тэр эрхийг одоо зөрчөөд тийм ээ. Ингээд нүүрсийг нь борлуулахгүй байгаа вэ гэдэг асуудлыг бол бас харах хэрэгтэй гэж бодсон. За дахиад нэг асуулт байгаа. Нийтдээ 3 асуулт тавина. За хоёрдугаарт энержи ресурс ухаан удаг маань өөрөө их хэмжээний өртөө гэдэг нийтэд ил боллоо. Энэ ухаан удаг аваа авчиж чадахгүйгаа энержи ресурсыг харин бидэнд өгчөж болдгоо юм уу? Бид өнөөдөр энэ энержи ресурсыг аваа авчийл да. Аваа авчих мэдлэг, ур чадвар, боломж, бололцоо нөөц нь бүгд байна. Энэ тал дээр та нэг асуулт өгөөч, юу хариулт өгөөч. За Эрдэнэс таван толгой компани энержи ресурсыг авах тухай асуудал биш. Энержи ресурс ухаан худаг дээр нэмж таван толгойг авах тухай асуудал яригдж байгаа шүү дээ энэ гэрээгээр. Тий. За ер нь энэ Эрдэнэс таван толгойчууд авчиг гэдэг чинь бүр энержи ресурсыг авчиг. Тэрийг авах шаардлагагүй л дээ. Тий. Ер нь бол энэ хоёр компани хоёулаа тус тустай үйл ажиллагаагаа өнөөдөр хүртэл явуулж ирсэн, цаашаа ч явуулах бүрэн боломжтой. Энэ хоёр компани дээр харин нэг цонхны бодлого бол хэрэгжүүлэх ёстой байсныг өнгөрсөн хугацаанд бол ерөөсөө хэрэгжүүлээгүй. Энержи ресурс компани нүүрсний үн өндөртэй байх үед одоо нэлээд их хөрөнгө оруулалтыг хийж, за тэр хөрөнгө оруулалтаа бол маш их хэмжээний зээл авч одоо нүүрсний үн дэлхийн зах зээл дээр унахыг огтооцоолгүйгээр хөрөнгө оруулалтаа одоо өөр тавьж хөрөнгө оруулалт хийсэн учраас өнөөдөр нэлээд хүндрэлтэй байдалд орсон. Олон улсын одоо хэвлэл мэдээллийн хэрэгслэр тийм ээ гарч байгаа одоо Bloomberg дээр гарсан мэдээллээр бол оны эцэс гэхэд Energy Resource MMC Mongolian Mining Corporation бэлэн мөнгөний дутагдлалд орно. За нүүрсний үнийн үн 2016 онд өсөхгүй бол 2016 онд бол энэ компани дампуурлалт хүрэх магадлалтай гэсэн ийм мэдээллүүдийг бол олон улсын хэвлэл мэдээллийн хэрэгслэр баттай их сурвалжууд нь бол мэдээлж байгаа. Тэгэхээр бид таван толгоогоо өнөөдөр зүгээр ашигтай ажиллаад явж байгаа. Эрдэнэс таван толгой. За ирээдүйд 60 жилийн хугацаанд бид 60 тэрбум доллар олох боломжтой энэ төслөө тэр энержи ресурс ухаан худгийг аврах үйл ажиллагаанд зөв бэлгэлэх гэж байгаа юм гэрээ болчиход байгаа шүү дээ. Харин тийм байна. Засгийн газрынхан энэ энержи ресурсыг MNC-г дампууруулахгүй аврах гэдэг юм шүү. Ер нь тийм л бодлого явж байгаа. Үеэрээ идэх хоолоор тийм л бодлого явж байгаа. Ер нь бол энэ гэрээ ер нь таван толгойн асуудал энэ гэрээний асуудал яг таван толгой нүүрсэндээ байгаа юм биш шүү дээ. Төмөр замын асуудалтай л байгаад байгаа. Ерөөсөл төмөр замыг хэний мэдлэлд очих вэ гэдэг нь илүү сонирхолтой. Шинхua яагаад өнөөдөр орж ирж байна гэхээр төмөр зам дээрээ илүү сонирхолтой байгаа учраас Шинхua компани орж ирж байгаа. Ер нь Монголыг оролцуулсан Азийн төмөр замын сүлжээний Хятадын одоо Азийн төмөр замын сүлжээнд Азийн дэд бүтц рүү оруулах тэр хөрөнгө оруулалтанд л Монголыг хамруулчаад байгаа. Энэ бол Хятадын засгийн газрын л бодлого. За хоёулаа нөгөө хүнийхээ асуултыг дахиад үргэлжлүүлээд явуулна. Яг холоос авчирсан болохоор гүцэд тавих гэдэг шүү дээ. За 3 дугаарт нь болох дээр их хурлын 76 гишүүнийг та бүхэн мянга ярахаар нэг үз гэдэг. Манай уурхай дээр аваад ирээч. Бид нар та бүхнийг уурхайдаа урьж байна. Хөрөлцөө ирэх боломж олцоонд байна өө. За би бол ойрын хугацаанд өөрөө явна. Өнөөдөр ажлын хэсгийнхандаа санал тавьсан. Ер нь их хурлын гишүүдийн зүгээс одоо хамт явж үзэх сонирхолтой гишүүд байл бас урьж байгаа. За өнөөдөр нэвтрүүлгийг үзэж байгаа гишүүд өөрсдөө бас дуртай цаг хугацаанд очиж үзэх боломжтой. Ер нь их гишүүд бас очсон байх юм байна. Хамт явж болтгоо юм. Ямар дайсан байгаа биш нэг л улс орны төлөө ажиллаж байгаа юм чинь ханьдаа ч юм уу. Болно шүү дээ. Их сайхан баяр цогтойгоо дагуулаад их сайхан сайд нэгэнт өөрөө энэ гэрээг гардаж хийсэн хүний хувьд хамтдаа газар дээр нь очиод тийм ээ нээлттэйгээр одоо асуудлаа бас ярьж ажлын хэсэгт бас танилцуулж болох боломжтой л гэж бодож байна. За одоо дахиад нэг жоохон юм байгаа. Тэрийг хоёлаа харъя да. За энержи ресурс хязгаарлагдмал хариуцлагатай компани маань өөрөө өнөөдөр нүүрсний үнийн өртөг буюу манай компанид 14 тэрбум төгрөгийн өртөө байгаа. Энэ бүхнийг та бүхэн их талж үзсэн үү? Бичиг баримтан дээр нь шалгалт хийсэн үү гэсэн нэг асуудал байна. За бас нэг асуудал нь энержи ресурс энэ их хэмжээний өртөө компанид ард түмний өмч Эрдэнэс таван толгойгоо өгөх юм бол бид бүхэн энэ уурхай гарууга тэр хүмүүсийг оруулж ирэхгүй шүү. Их хурлын гишүүн шийдвэрийг гаргасан тохиолдолд бид нар уурхай руугаа хэнийг ч оруулахгүй. Бид бол энэ дээр хатуу байр суурь илэрхийлж бат зогссон байгаа. Эрдэнэс таван толгой хувьцаат компани мянган уурхайчд танд баярлалаа. За одоо бүр хатуу мэдэгдэл хийсэн. За тэр ч одоо бас арай л чангадах байх л та. Тэгвэл
Ер нь бол гэрээ яг энэ хөлбраараа цаашдаа бол явах боломжгүй гэж би үзэж байгаа. Гэхдээ энэ бол ажлын хэсгийн дүгнэлт гэж бас хэлэхэд хэцүү. Ажлын хэсгийн ихэнх гишүүд бол олонхороо бид юу гэж үзэж байгаа вэ гэхээр нэгд маш олон хууль дүрм зөрчсөн учраас энэ гэрээг улсын их хурлд оруулах шаардлагагүй л гэж үзэж байгаа. Тэгэхээр засгийн газар бол энэ удаадаа тийм үү? Тий, засгийн газар бол гэрээгээ буцааж татаж авах бах. Бид бол тогтоолын төсөл боловсруулж байгаа. Тогтоолын төсөлдөө бас тодорхой саналуудыг оруулсан байгаа. Нэгдүгээр 1072 хувьцаагаа оруул. 1072 ширхэг хувьцаа байхгүй юу? 1072 хувьцаа бол энэ гэрээний дотор нэг ширхэг өгч дурсагдаагүй. Ер нь их сайхан сайдын анх хийжсэн мэдээлэлээр бол 1072 хувьцаа өгч та нарыг холигдсон шүү ард түмэн минь гэж хэлсэн шүү дээ. Энэ бол цаасан дээр байж байгаа зүгээр л тоо юм аа гэж хэлсэн. Зарим хүмүүс нь сая төгрөг авцсан шүү дээ. Гэтэл бид бол 1072 хувьцаа 998 төгрөгийн үнэтэй 1072 хувьцаа эзэмшиж байгаа. Бодит эзэмшигч нь бол Монголын 2.1 сая хүн байж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хувьцаа эзэмшигч энэ баялагийг эзэмшиж байгаа бид бол эннийхээ араас бол хүн болгон санаа зовох ёстой. Бид бол саналын эрхтэй байх ёстой. Тэгэхээр 1072 хувьцааг эдийн засгийн эргэлтэнд заавал оруулах ёстой. Тэгэхээр энийг бол бид тогтоодын төсөлтөд хийж өгсөн байгаа. За хоёрдугаарт бол би дахиад хэлье. Энэ бол 5 толгойн асуудал чинь бол төмөр замын асуудал байгаа. Тийм учраас хөндлөн чиглэлийн 1800 км төмөр зам дээр урагшаа явж байгаа 268 км төмөр замыг хамтд нь хөрөнгө оруулалтаа шийдсэн тэр хөрөнгө оруулагчид 5 толгой олборлох үйл ажиллагааг өгөх нь зүйтэй гэж үзэж байгаа. Төмөр замын 51%-ыг стратегийн чухал төмөр зам учраас Монголын төмөр зам компани, төрийн өмчт компани эзэмших ёстой гэж бол бид оруулж өгч байгаа. Эрдэнэс 5 толгой компани бол энэ одоо төслийн захиалагчаар тийм ээ өөрөө бол оролцох ёстой л гэсэн. Миний одоо хувийн байр суурь бол Эрдэнэс 5 толгой энийг үргэлжлүүлээд одоо өнөөдрийг хүртэл үйл ажиллагаа 3-4 жилийн хугацаанд амаал явж байгаа. Тэр хэмжээгээрээ хөрөнгө оруулагчаа оруулаад за тэнд шинхүү орж болно. За мөнгө хөндлөн төмөр зам дээр бол одоо Японы засгийн газраас бас хөрөнгө оруулалт хий гэсэн саналууд бол ирж байгаа шиг байна. Гадаад харилцааны яамн дээр бол MOU зурагтахаар ирсэн байгаа гэж бол Албан бус их сурвалжаас бол мэдээлэл ирж байгаа. 8 дугаар сард АБ ерөнхий сайд ирж яг энэ хөндлөн төмөр замын чиглэлээр хөрөнгө оруулалтын асуудал гэрэн дээр бол гар хэсэг зурнаа гэсэн мэдээлэл байж байгаа. Ийм нөхцлүүдэд бол бид одоо яарч тийм ээ хэдхэн хоногийн дотор энэ 5 толгойн асуудлыг зөвхөн нэг улстай гэрээлэх замаар бол шийдэх нь дэндүү гомоо юм аа л гэж харагдаж байгаа. Тэгэхээр Эрдэнэс 5 толгой бол цаашдаа энэ гэрээнийхээ гол одоо тоглогч нь болж явах ёстой л гэж харж байна. Улсын хурал дээр энэ 5 толгойн ажлын хэсэг байгуулагдсанаас хойш үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн хурлаар энэ асуудал орсон уу? Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийг удаа хуралдсан гэсэн тийм яг мэдээлэл авсан. За үндэсний аюулгүй байдлын зөвлөл дээр тэр урд нь гаргасан үндэсний аюулгүй байдлын зөвлөмжийг одоо хүчингү болгох тухай асуудал хэлсэн байх гэж бодож байгаа. За ямар зөвлөмжийг хүчингү болгох гэж байна? Одоо энэ төмөр замын стратегийн чухал төмөр замыг 51%-ийг төрийн өмчит компани эзэмших ёстой гэсэн тэр заалтан дээр гэж би ойлгож байгаа. Тэр заалтыг бол хүчингү болгохоор үндэсний аюулгүй байдлын зөвлөл нэг удаа хуралдсан. Гэхдээ албан ёсны хурал байсан үгүй сайн мэдэхгүй байна л да. За тэнд бол мэдээж 3 одоо үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн 3 гишүүн бол гуруула санал нэгдсэн байх ёстой боловч одоо санал нэгдээг учраас энэ асуудал цаашаа яваагүй гэж ойлгож байгаа. Тэгэхээр үндэсний аюулгүй байдлын энэ уртлын зөвлөмжүүд бол одоо хүчингү болоогүй. Өөрөөр хэлбэл төрийн өмчит компани стратегийн чухал төмөр замынхаа 51%-ийг эзэмших ёстой гэдэг тэр заалт бол хэвээр байгаа гэж. Тэрийг хэн оруулсан бол үндэсний аюулгүй байдлын зөвлөлд энэ чухал заалтыг хүчингү болгох саналыг тавьж байгаа хүн бол улс үндэснийхээ эрх ашигаас урагсан. Энэ бол засгийн газрыг төлөөлөн их сайхан сайдыг оруулсан гэж ойлгож байгаа. Их сайхан сайдыг та нар ажлын хэсгээр дуудаж асуусан уу энэ тухай? Одоо та бид хоёрын хооронд яриад байгаа энэ бүх асуудлын тухай. Яагаад ийм гэсэн? Яагаад ийм юм хийж байгаа юм? За гэрэн дээр бол анх гэрээ одоо намын бүлгүүд дээр анх тийм ээ яригдчих байх үед бол их сайхан сайд ардчилсан намын бүлэг дээр орж ирэх тайлбаруудыг хийжсэн. За нэлээд маргаантай бас тийм юмнууд бол явжсэн л да. Тэгээд ихэвчлэн ингээд одоо бидний асууж байгаа асуултанд бол одоо нэг 3 дугаар ангийн хүүхдэд 10 дугаар ангийн хүүхд хариулт өгч байгаа юм шиг тийм байдлаар бол үнэхээр тоомжиргүйгээр тэгж хариулж байсан. За ажлын хэсэг байгуулснаас хойш хугацаанд бол за бидэрт ирсэн мэдээллээр бол энэ асуудлыг бол нэг сайхан сайд цаашид хариуцахгүй гэсэн тийм мэдээлэлтэй байгаа шүү дээ. Тэгэхээр цаашаа хариуцахгүй гэж байгаа юм болов уу гэж ойлгосон. Баяр цогт сайд ахлаад явж байгаа юм болов уу гэж бодож байгаа. Тийм учраас хэрэглэх газраас бол бид бүх материалыг хэд явж байгаа. А энержи ресурсынхантай уулзсан уу?
За Energy Resource компанид бол уулзах шаардлагагүй гэж үзэж байгаа. Яг гэхээр энэ компанитай энэ гэрээний асуудлыг засгийн газар хариуцж байгаа учраас бид бол засгийн газраар дамжуулан энэ хөрөнгө оруулагч талын мэдээллүүдийг л авах хэрэгтэй. Energy Resource компани бол өнөөдөр 1.3 тэрбум долларын өртөө. Энэ өрөндөө ухаан худаг дээр хийсэн хөрөнгө оруулалтууд болох нүүрс угаах үйлдвэр, цахилгаан станц, усан байгууламж, за бэлэн мөнгө, бараа, материал бүгдийг нь бол барьцаасан байж байгаа. За дээрэс нь 600 сая долларын хувьцаа гаргасан байдаг. Энэ хувьцаандаа бол одоо энэ Energy Resource хөрөнгө оруулагч болох MMC, Cayman Арлын бүртгэлтэй, Люксембургт бүртгэлтэй, Хонконгт бүртгэлтэй энэ компаниудын бүх хувьцаа бол барьцаанд байгаа. Тэгэхээр энэ бүх хөрөнгийг барьцаанаас гаргахын тулд ганцхан л одоо нүүрсний үн нөгөө дээшгээ өсөж ижил энэ бүх компаниуд бол энэ бүх хөрөнгө оруулалтууд нь барьцаанаас гарах юм билээ. Гэтэл нүүрсний үн ойрын 2-3 жилд бол өсөх хандлага байхгүй. Яг л энэ хэмжээндээ байна. За 2-3 жилийн дараа бол нүүрсний үн өөрөө өсөд явна. Энэ нөхцөлд бол энэ компани бол барьцаанаас хөрөнгөө салгаж авах тийм ирээдүй бол харагдахгүй байгаа байхгүй юу. Тэгэхээр ганц аврал нь бол 5 толгойг энэ гэрээг байгуулж 5 толгоон одоо бүх эрхийг өөр дээрээ авснараа одоо олон улсын зах зээл дээрх өөрийнхөө хувьцааны ханшийг өсгөх нь үндсэн зорилго байна гэж бол харж байгаа. За энэ бол хувийн компани болгонд байдаг л зорилго тийм үү? Аль болохоор их юм бизнес эрхлэгчийн хувьд буруутай үйлдэл байхгүй шүү дээ. Тэдэрт бол буруутай засгийн газар одоо бодлого боловсруулж байгаа хүмүүс болон засгийн газрын буруутай үйл ажиллагаа гэж харж байна. Ерөнхий сайд сая Дубайд төлөвлөгөө билүү гэрээ билүү үзгэлж ирснийхаа дараа одоо 5-7% хөдөлгөнө гэж мэдгдсэн. Гэтэл таны хэлж байгаагаар бол одоо ажлын хэсэг энэ төслийг хилцэхгүй буцаана гэсэн шийдвэр гаргах нь тийм үү? Тогтоолын төсөл боловсруулж байгаа юм байна. Ийм болчих юм бол манай улс одоо улс нийтээрээ дампуурнаа. Одоо энэ 5-7%-ыг л хөдөлгөчих юм бол бид нар сайхан амьдрнаа гэд засгийн газар байнга хэлж байгаа. Тэгэхээр одоо бид нар яах вэ? Бид нар одоо ингэж дампуурах уу? 5-7% өгөр өнөөдрийг хүртэл олон зуун жил энэ улсаар амьдарч байсан. Тэгээ сүүлийн 25 жилийн хугацаанд энэ байтугай хямралтай, тийм ээ, толгоонтой юмтай л үеийг л давж гарч ирсэн шүү дээ. Үнэхээр энэ газрын хөрсөн дор байгаа 6.5 тэрбум тонны нөөцтэй энэ том орд бол одоо Монгол улсын ирээдүй шүү дээ. Тийм. Тэгэхээр энэ дээр бол яах шаардлагагүй гэж харж байгаа. Энэ бол бид нэг 6 сарын хугацаа 3-6 сарын хугацаанд бол шийдвэрлэгдэх асуудал. Яг тэгэл өнөөдөр хугацаа та ийм л хугацаанд бид нар 5 толгойгоо хөдөлгөнөө. Өнөөдрийн энэ хувилбараар хөдөлгөхгүй. Өнөөдрийн энэ хувилбар бол одоо 5 толгой гэдэг нэг том ордыг тэр хооронд чинь 2% бид нар авч үлдээд 98% шууд бэлгэлж байгаа асуудал шүү дээ. Тэгэхээр ийм байдлаар бид нар энийг хөдөлгөж болохгүй. Харин нэг 2-3 сар, 3-6 сарын хугацаанд Японы засгийн газрын тавьж байгаа саналуудыг, Хятадын засгийн газраас тавьж байгаа саналыг, тийм ээ. За сая модын ирээд явхдаа бас одоо нэлийн гэрэлгээгээ тийм хэлсэн. За Оросын холбоот улс бас сонирхолтой байгаа. Энэ бүх талуудаа харж агаад бид өөрсдөө ашигтай маш сайхан гэрээ хийх бүрэн боломжтой байгаа. 2-6 сарын хооронд бол арай л дампуурчихгүй бах тийм. Энэ хооронд бид нэр 5 толгойгүй явна. Оюу толгой тэртээ хөдөлсөн. Нилээ олон одоо ортуудаа бид нар хөдлөгцсөн шүү дээ. 2-6 сарын хугацаанд хүчээр явуулсан ч гэсэн нөгөө юугаа явуулсан, тийм ээ, гачууртынхаа ордыг хөдлөхөр болцсон байж байгаа. Цагаан суургыг хөдлөхөр эрхийг өгсөн байж байгаа. Ер нь бол хөрөнгө оруулалтын чиглэлээр бол олон хууль тогтоомжинд батлаад өгсөн учраас бусад асуудал одоо уулуурхай асуудал бол тэр хөдлөвч 5 толгой дээр нэг 2-6 сар тисэх хэрэгтэй л гэж харж байна. 2-6 сарын дотор хүн төрөлхтөн нүүрс хэрэглэхээ болчих юм шийдсэн. Тэг нэгээд байгаа шин. Гинтл нэг өглөө нүүрс хэрэглэхээ болоод тэгэл бид баларна. За ер нь 13 дугаар зууны үеэс л над дээр чи явсан. Нүүрсийг тэр үед л ярьж лээсэн юм байлээ. Хувлаа хааны үед л энэ шатдаг хар чулууг тун удахгүй хэрэглэхээ болох юм байна гэж ярьсаар л байсан. Өнөөдрийн хүртэл ярьсаар л байгаа. За сая их 7-гийн уулзалт болсон шүү дээ. За энэ дээр бол Японы ерөнхий сайд Абе нэг зүйлийг хэлсэн. Өөрөөр хэлэх юм бол одоо бусад 6 улстай бол эсэргүүцэл илэрхийлсэн. Өөрөөр хэлбэл нөгөө одоо хүлэмжийн хий, тийм ээ, байгаль орчны асуудлаас болоод ер нь нүүрсний асуудлыг гаргаж иж тавьсан. За энэ дээр бол
Япон улс өөрөө атомын цахилгаан станц ажиллах нь ихээхэн эрсдэлтэй байгаа учраас ихэнх одоо атомын цахилгаан станцаа хааж байгаа нөхцөлд бол эргээд нүүрснийхаа эрчим хүч рүү орох шаардлагатай байгаа учраас Япон улс бол эргээд нүүрс ашиглаж эхлэх нэ. Тэгэхээр тийм учраас энэ дээр бол энэ экологийн уулзалтан дээр Японы ерөнхий сайд бол энэ асуудлыг гаргаж ирж тавьсан. Тийм учраас нүүрс бол эргээд модонд орох нэ гэж хэлж болно. Маш том хэрэглэгч болох Япон улс нүүрсээ эргэж хэрэглэж эхлэх нэ. Ягаад гэвэл атомын цахилгаан станц нь тухайн одоо газар хөдлөлт ихтэй энэ улс оронд бол илүү их эрсдлийг авчирч байгаа учраас тийм учраас бид бол энэ боломжоо харин ашиглах ёстой. Японы засгийн газрын саналыг бид хүлээх ёстой гэж харж байна. 3-6 сарын дотор бол юу ч болохгүй юм байна. Ямар ч байсан гэж ойлголоо. Засгийн газрын зүгээс ийм мэдээлэл явж байгаа. Ер нь энэ тэндээс мэдээлэл харахад за долларын ханш бууж байна. Төгрөг чангарлаа. Эдийн засаг саяны хаврын статистикийн тоогоор бол 5-6% өсөлттэй байна. Европ парламент дээр манай ерөнхийлөгч бас энийг тунхагласан. Ийм байхад өлсөж өгөх гээд байна 5-7%-оо хурдлуул. Гээд байгааг би гайхаад байгаа. Логикийн хувьд зөрчилдөд байгаа үстэй хоорондоо. Ер нь бүтээн босголтын хид хідэн томоохон төсөл байж байгаа. 5 толгойтой тэнцвүүц хэмжээний нэг төслийг л нэрлэхэд Алтан булаг замын үүдийн хурдны зам байж байгаа шүү дээ. За энэ дээр бол нэг ойролцоогоор 2-3 тэрбум доллар хөрөнгө оруулалт хийгдэнэ. Оросын холбоод улдаас 15%-ийг, Хятадын Эксим банкнаас 85%-ийг хөрөнгө оруулалтаа хий. За Монголоор дайран өнгөрөх энэ хурдны автозам Орос Хятад хоёрыг холбох тийм ээ бараа эргэлтийн нэлээд томоохон Азийн одоо автозамын сүлжээний нэг хэсэг болох нэ. Энэ дээр бол тээ зүй хийгдсэн, хөрөнгө оруулалт шийдэгдсэн. Энэ дээр бол 20-30 мянган ажлын байр бий болоод 2 жилийн хугацаанд маш олон барилга болон замын компаниуд, тэгээ туслан гүйцэтгэгч компаниудад хөл дээрээ босоод ирэх ажилгүй байгаа маш олон залуучууд тэнд очиод ажил хийх боломжтой юм төсөл. Энийг одоо маргааш хөдлөхөд бэлэн байгаа байхгүй юу? Засгийн газар энийг хийх хэрэгтэй шүү дээ. Тийм ээ? Орон сууцчлуулах төсөл гэж байж байна. Мөн л газар айлгах төлөвлөгөө хэрэгжүүлээд байгаа юм байна л да. Бүгдийг айлгаж байгаа. Тий, одоо тэр хөндлөн чиглэлийн төмөр зам урагшаа явж байгаа төмөр зам бол зөв зүгээр явжсэн, баригдаа явжсэн төмөр замыг дундуур нь зогсооцсон. Яг л энийг одоо энержи ресурс Шинхуагийн энэ консорциумд бэлэглэх гээд баригдажсэн төмөр замаа бид нэр зогсооцсон. Тэр төмөр замыг бид өөрсдөө барихад 12 жилийн дотор хөрөнгө оруулалтаа нөхөөд үлдсэн 25 жилийн хугацаанд 1.2 тэрбум долларын ашиг зөвхөн төмөр замын тээврээсээ олох тийм одоо төсөл байж байгаа шүү дээ. Гэтэл энийг бол зогсооцсон байж байгаа жишээ. За арх тамхины хуулийг хоёулаа ярихгүй өнгөрч болохгүй. Уртаас За ёстой. Тамхины хууль гаргаснаар та энэ улсыг балруулах хэмжээнд аваачлаа. Архины хяналтын тухай хууль санаачснараа бас баларгах шахлаа. Эрдэнэ чимэг энэ арх тамхи хоёроос болж нэг юм дуул. За ийм PR явдгаа. Олон хүнийг идэх хоолноос нь салгасан гэдэг. Олон хүнийг идэх хоолноос нь салгаад маш олон хүний эрүүл мэндэд ач тустай ажил олсон гэж харж байгаа шүү дээ. Тамхины хуулийг бол жишээлбэл тий. Өнөөдөр нэг хор зараад идэх хоолноос салтлаад их дампуурсан тийм аж ахуй нэгж бараг байхгүй. Нөгөө түүцэнд тамхи зардаг хүмүүсийн чинь амжиргаан алга болчт юм байна л да. Тамхи ширхэглээ сургууль мургуулийн хүүхдүүдэд зарж ирсэн бол тэр нь байхгүй болгоод тэгэхээр нөгөө амжиргаанаас салчлаа гэж таныг үдсэн ятах нь бүр илүү. Дээрээс нь их хурлын гишүүд, тамхичин их хурлын гишүүд маш ууралсан шүү дээ. Та өөрөө тамхи татдаг гэж би сонссон юм уу? Би Болгар сургууль төгссөн, дээд сургууль. Тэгээд Болгар улс бол Зүүн Европын нэлээд том тамхи үйлдвэрлэгч тийм ээ. Монгол улс бол Стюардес, СПТ гэдэг одоо тэр тамхиг бол андахгүй дээ тийм ээ. Тэгэхээр Болгар улсад бол үнэхээр тамхины одоо ер нь толгойд дараалан бүгд тамхи татдаг юм да. Болгар улсад дээд мэрэгжлийн дипломтойгоо хамт тамхи татхыг л сурч ирдэг тэнд байгаа оюутнууд. За түүний нэг нь ч гэсэн манай нөхөртөр хоёлаа татдаг байсан. 20 жил тамхи татсан. Тамхины хууль гаргасан өдрөөсөө би бол тамхинаас гарсан л да. Тэгэхээр надтай адилхан маш олон одоо тамхи татдаг хүмүүс бол тамхинаас манай нөхөрч гарсан. Өнөөдөр хүртэл тэрнээс хойш 2 жил гарангийн хугацаанд бол нэгч тамхи татдаг үл явж байгаа л да. Ер нь бол тамхи татсны сайхан юм гэж байхгүй л дээ. Тэрийг бол бүгд ойлгодог. Сая жишээ нийслэлийн засаг даргын нөөц хөрөнгнөөс гарсан юм уу да 300 сая төгрөгөөр нөгөө тамхи татах цэг хийгээд энэ тийм тавьчих. Тэр нь одоо хүртэл ашиглагддаггүй. Энэ бол цэвэр мөнгө угаалт. Энийг бол хэн хийснээ ч би маш сайн мэдж байгаа. Яагаад гэхээр
нийслэл дээр 300 сая төгрөгөөр тамхины цэг байгуулах төсөв батлагдлаа гэдэг өдрөөс нь би одоо эннийх нь араас хөөцөлдсөн. Ягаад гэвэл тамхины цэг гэдэг бол битүү байшин байдгүй маа. Тамхины цэг бол гудамжинд дээрээ тамхи татах боломжтой гэсэн тэмдэг бүхий үнсний савта хогийн савыг л хилдэг. Тэгээ Японд тийм л байдаг. Бүх газар тийм байдаг. Тий, манайх бол жоохон салхитай учраас сав тавьсан байх. Тий, жоохон салхитай учраас гал гарчихгүй төмөр сав тийм ээ. Тэгээд одоо үнсний иш тишээ хийсээ явчихгүй хүн шиг нүхтэй тийм л хогийн савны тухай асуудал байхгүй юу? 300 сая төгрөгөөр Монгол улсын хэмжээнд маш олон тамхины цэг хогийн сав байрлуулах боломжтой. Тэр хэн хийсэн бэ? 16 сая төгрөгөөр жижигхэн байшин барина гэж тэр төсөл нь орж ирсэн. За Улаанбаатар хөгжлийн сан билүүдээ нэг тийм байгууллага одоо дарга нь хингэлээд нэг залуу байсан. Тэгээд би тэр багийнхныг дуудаж уулзаа. Хэрвээ та нар 16 сая төгрөгөөр тамхины цэг байгуулах юм бол за харин би та нарыг ёстой энэ дээр чинь заргалдаж шүү гэж хэлээд тэд нар бол за бид нар тэгвэл энийг боллоо гэж хэлээ явсан. Эргээд хартал бариад эхэлсэн байж байгаа байхгүй юу? Тэгэхээр энийг бол шалгуулах хэрэгтэй. Би бол аудитын байгууллагаар шалгуулна. Та энийг заавал шалгуулж учрыг нь олоорой 300 сая төгрөг гэдэг чинь бас арай хэтэрхий ш тийм. Ер нь тийм битүү байшин. Тэгээ дотроо телевизэртэй, агаар жуултын системтэй тийм байна гэж анх оруулж иржсэн шүү. Тэгээ за наад чинь бол та нар 16 сая төгрөг тавьчаад 10 сая төгрөгийг эдчихэд 6 сая төгрөгөөр нэг овоохоо босгох гэж байгаа юм байна л гэж би бол харж ирсэн. Яг тэрийгээ бол хийсэн. За архины хяналтын тухай хуулийн дээр та юу хэлэх вэ? Архины хяналтын тухай хууль бол ер нь дэлхийн нийтээрээ л одоо архи тамхитай бол тэнцэж штэ. Сүүлийн жилүүдэд тийм ээ хөгжингөө орнуудад архины асуудал бол хангалттай цэгцэрсэн. Үнэхээр тэр архины ийм одоо боловсронгуй хууль тогтоомжийг батлаад хэрэгжүүлэх хүртэл 30-аас 40 жил болдгийм байл. Тэгэхээр яг Монгол улс энэ чиглэлийн хууль тогтоомжийг батлаад 10 гаруй жилийн хугацаа өнгөрлөө. Энэ хугацаанд тэр хууль нэг ч удаа үйлчилсэнгүй архитын согтурах тэмцэх тухай хууль. Дунд нь харин хэд хэдэн удаагийн томоохон одоо хордлогонд орж олон хүний амнаас авч явсан хэрэгүүдэл зөндөө гарчсан. Тий. За өнөөдөр бол архитектийн асуудал Монголд хүнд байгаа юу? Хүнд байгаа. Энийг бол манай их хурлын гишүүд ойлгохыг хүсдэг. Тийм учраас би үнэхээр энэ архины асуудал хүнд байна. Айл гэрийн амьдралд хүнд байна гэдгийг мэдэрч байгаа сонгогч болон өөрийнхөө сонгосон их хурлын гишүүнд энэ хуулийг баталж өгөөч гэж одоо хүсэл тавьчаал гэж би бол хүсмээр байна. Яагад гэвэл архи бол үнэхээр Монголын эрчүүдийн дундаж наслалт 65 байгаа. Энэ бол архитай холбоотой, тамхитай холбоотой. Африкийн дундаж наслалттай л адилхан байгаа байхгүй юу? Гэтэл бусад улс орнуудад дундаж наслалт 80 гарчаад явж штэ. Сая манай улс илэгний хорт хавдраар дэлхийд 1-р байранд орлоо шүү дээ. Энийг эмчнараас нь асуусан юу шалтгаалаад байна гэхээр C-вирус гэж ярьдаг. Тэрний ардтал архитал байгаа. Буруу хооллолт, стресс. Ялангуяа эрчүүд тусдаг гэж байгаа байхгүй. Тэгэхээр архины хяналтын тухай хуульд одоо өөрчлөлт оруулж энэ нийгмийг архинаас салгах гэсний төлөө доромжлоод байгааг таныг доромжлоод байгааг тэр хүмүүсийг би ойлгохгүй байна л да. Яа тэгэхээр эн чинь маш том мөнгөтэй бүлэглэл байдаг. Арх үйлдвэрлэгч нарын мөнгө багасах гэдэг юм тийм үү? Тий. Ашиг бурах гэдэг. Тий. Энэ оны эхэнд 1-р сард онцгой албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулсан шүү дээ. Яг төсөв батлах үеэр энэ бол хамт орж ирсэн. Тэгээд их хурлын чуулган дээр би бол хэлжсэн. За онцгой албан татвар дөрвөн бүтээгдэхүүн дээр онцгой албан татвар гэдэг шүү дээ. Мөрөөцөө тоглоом. За автомашин, тамхи архи. Тэгэхээр за яг автомашин бол хүн болгоны хэрэгцээ тийм ээ. Тамхи архи хоёр дээр онцгой албан татварын тэр доллараар бодож исэн тухайн өдрөө 1950 төгрөгөөр бодогдоод төлдөг байсан татварыг төгрөг рүү шилжүүлэхдээ 1450 төгрөгөөр бодоод шилжүүлчихэж байгаа байхгүй юу. Эндээс бол би тооцоог нь гаргаад тавьсан байж байгаа 63 тэрбум төгрөгийн алдагдал хүлээж байгаа. Төсөвт орж ирэх 63 тэрбум төгрөгийг бид нар архи тамхи үйлдвэрлэгчдэд шууд бэлгэлцсэн. Тэгээ би 63 тэрбум. Тэгээ би сангийн сайдад хэлжсэн. 63 тэрбум төгрөгийг татвараас нь буулгаж өгнө гэдэг бол танд зүгээр 6 тэрбум төгрөгийн хахуул өгөхөд тийм ээ тэр хүмүүст бол юу ч биш жилдээ 63 штэ. Тийм учраас та бол хахуул авчиж энийг хийж байгаа. Тийм учраас авилгатай тэмцэх газар таныг өгнө шүү гэж хэлжсэн. За ерөнхий сайд биш сангийн сайд юу гэж хариулж ирсэн бэ гэхээр бид одоо үндэснийхээ үйлдвэрлэгчдийг дэмжиж энийг одоо 1450 төгрөгөөр буулгаж өгч байгаамаа гэж хэлсэн. Үнэхээр архи тамхи үйлдвэрлэдэг үндэснийхээ үйлдвэрлэгчдэд дэндүү хайртай байна. Их хурлын гишүүд 360 тэрбум төгрөгийн татвар төлдөг. Архи тамхи хоёр дээр жилдээ 360 тэрбум төгрөг төсөвт ордог.
Сайхан байна, гоё байна. Төсөв бүрдэж байна. Гэхдээ тэрний цаана бүх нийтийн эрүүл мэндэд учруулж байгаа хор хохирол, айл гэрийн амьдралд авчирж байгаа хор хохирол, эргээд хавдартай хүндээ одоо худалдаж авчиж байгаа эм тариа, тийм ээ? Залуу наснд нь одоо илүү дахиад 20 жил амьдрах тэр амьдралаас нь хомсдож байгаа хүний амь нас, энэ бүхнийг бол тооцож үзэхэд бол үнэхээр харамсалтай. Зөвхөн татвар нь 360 тэрбум гэхэд борлуулалт нь өөрөө 2 их 80 төгрөг. Би сая нэвтрүүлэгт орохынхаа өмнө тооцоо бодож үзсэн 3 сая хүн дөнгөж төрсэн хүүхдээ оруулаад жилдээ нэг хүн 175 хайрцаг тамхи татж байна. Гэтэл тамхич нь хэдэлээ те? Тийш үү. 2 хоногт нэг тамхи татдаг байх нь шээ төрсэн хүүхэд. Ерөөсөө л арх үйлдвэрлэгч, тамхи үйлдвэрлэгч, тамхи оруулж ирдэг компаниуд таныг бол ингэж их доромжлуулд юм байна дөө. Энэ бол ойлгомжтой. Энэ бол угаасаа маш их мөнгийг энд бол зарцуулдаг. Олон улсын хэмжээнд бол энэ явдаг. Яг энэ тамхи архины арталт бол ерөөсөө л мөнгөөр өгчж идэг. Одоо архины шар аригны томоохон үйлдвэрлэгчид архины томоохон үйлдвэрлэгчид бол барууны хөгжингөө орнуудаас шахагдж байгаа. Тэгээд хамгийн хууль султай газрууд руу бол нүүдэлдэж ирж байгаа. За энэ бол Африкийн улс орнууд, Азийн дунд хөгжилтэй улс орнууд байж байгаа. Тэр дотор Монгол улс явж байгаа. За тэдний тавьсан зорилго Африкийн улс оронд одоо очиод тавьсан том зорилт нь ингэж хэлж штэ. Манай Африкийн ард түмэн өнөөдөр жилдээ 9 литр шар ариг ууж байна. Эндийг бид жилдээ 20 литр болгохоор ажиллаж байна гэсэн энэ зорилттой. Тэр зорилт бол Монгол улсад өндөр хэрэгжиж л байгаа. Сая Бээжин хот тамхи татгийг хоригдлоо тий. Швед Монгол улсын ерөнхийлөгчтэй айлчилж байгаа тэр архинаасаа салсан төгөө биднэрт ярьсан байхгүй юу. Тэгэхэд шууд л хорьсон юм бэл. Үйлдвэрлэгч нарыг бол одоо хүний хувийн хөрөнгийг хурааж авч болохгүй тий. Арх үйлдвэрлэгч нарыг тэр чигээр нь орхиод хэдэн тооныг ч үйлдвэрлэж болно. Зөвхөн борлуулалт жижиглэнгийн төр мэдлэлтэй авчтай юм л. Тэгэл хотын цахаас гаргаад тэр үед баарандаа дөнгөж саяхнаас вино уух зөвшөөрсөн мэл шивэд. Тэгэд эннийхээ үр дүнг юу гэж ярьсан гэж бид нар 3 үе дамжиж манай иргэд одоо л эрүүл мэндийн асуудал зэгцрэг тал руу орж байна. Өнөөдөр төрж байгаа шивэдэд өнөөдөр төрж байгаа хүүхдийн дундаж насталт 105 байна гэсэн ирээдүйн прогноз гаргасан байгаа швед улс. Яг гэвэл үнэхээр бүх нийтийн эрүүл мэндийн чиглэлийнхаа хуулиудыг маш сайн боловсруулсан байгаа. Бид харин дундаж насалтаа дээшлүүлэх биш, дундаж насаа унгах чиглэл рүү дандаа хууль тогтоомжоо батлаад идэг. Гэхдээ би бол ямар ч байсан эхлүүлсэн энэ ажлаа олгуулснаа гэж бодож байгаа. Ямар ч байсан архины хяналтын тухай хуулийг бол батлуулнаа л гэж бодож байна. Таныг одоо жишээ нь нэг шил архиар ч юм уу хах хул авсан сошиал медиад байгаа хүмүүс ч юм уу те эсвэл мөнгө авсан тэр хүмүүс дэмжихгүй байлаа гэхэд бүх эхчүүд дэмжиж таарна. Хинч өөр хүүхдтэй тамхитай архитай орчинг үлдээхийг хүсэхгүй баг. Тэгэхээр та энд бол няцаж болохгүй. Маш их дэмжлэгтэй. Манай ярилцлагад эмэгтэй хүн ороогүй, ялангуяа төр дөшж байгаа эмэгтэй хүн ороогүй удсан байна. Тэгэд нэг ийм асуултыг манай нэг үзэгч байнга надад хэлдэг байхгүй юу? Эмэгтэйчүүд нийгэмд асар их хохирч байна. Өргөдөл болсон эмэгтэйчүүдийн тоо бүр хэрээс хэтэрлээ. Гэтэл тэнд ямар ч хариуцлага алга эмэгтэйчүүд руугаа анхаарсан бодлого чалга одоо үр хөндөлтөд бүр тоогоо алдсан. Тэгээд энийг асууж энийг ярилцаж өгөх эмэгтэй төрийн түвшээ олж өгөөч гэдсэн. Тэгээд би танд энэ асуултыг тавьж байна. Энийг одоо яаж хийдэг вэ? За энэ удаагийн улсын хурлал 11 эмэгтэй гишүүнтэй болсон анх удаага штэ. Тий. Гэхдээ бидний дуу хоолой бол үнэхээр чуулганы танхимд бол цөөддөг. Энэ чиглэлийн хууль тогтоомжрууд руу бид хамаг анхаарлаа тавьж ажилладаг штэ. Одоо гэр бүлийн тухай хууль батлагдах гэж байна. Ерөөсөө өнгөрсөн хугацаанд шүүхийн шийдвэр гүйцэтгэл дээр байгаа одоо хамгийн бага гүйцэтгэлтэй шүүхийн шийдвэр бол одоо хүүхдийн нөгөө хүүхдийн мөнгө тэтгэврийг тий эцэг нь хүүхдийнхээ тэтгэврийг төлдөггүй. Тэрийг бол шүүхийн шийдвэр гүйцэтгэлийнхэн нэгийг ч одоо хөөцөлдөд авч чаддгүй л ийм л байдалтай байж байгаа байхгүй юу. Энээс болоод сарлалт бол маш их байгаа. Манай залуучуудын хувьд бол гэр бүл болох энэ асуудалд бол маш хариуцлагагүй хандж штэ. Ерөөсөө бид нар бол ямар уламжлалтай болцсон бэ гэхээр хоёр одоо залуу найзалж байгаа л охин нь жирэмсэн болчвол хүчээр суулгадаг. Тийм ээ? Ийм л байдалд хүрчээд байгаа байхгүй юу? Энээсээ болоод тухайн хүмүүс бол тодорхой хугацааны дараа бол салдаг. Эргээд
тэр залууд бол тэр одоо хүүхдийнхээ тэтгэврийг төлдөггүй учраас ямар ч хариуцлага байхгүй байгаа байхгүй юу? Төлөх бүр чадварч байхгүй ш зарим. Тий, тэгтэл ажил хийж л байгаа бол жишээлбэл Америкийн хуулинд бол ажил хийж байгаа бол ажил олгогч нь тухайн ажилтныхаа өмнөөс тэр цалингаас нь шууд суудгаж шилжүүлдэг тийм хөлтөл юм байлээ. Тэгэхээр иймэрхүү байдлаар бол бид нэр хариуцлагажуулах ёстой. Хариуцлага. Тий, хариуцлагажуулах ёстой. Гэр бүл болох, жирэмсэн болохоос өмнө бид юу хийх гэж байгаа вэ? Бидэнд ямар хариуцлага оногдож байгаа бэлээ? Бид насан туршдаа хамт амьдрах үгүй үгүй гэдгээ шийдэх хэрэгтэй. За сүүлчийн асуулт. Хүүхэд харах нөгөө хуулийн төсөл дахиад орох бах, намрын чуулганаар орох уу? Ажлын хэсэг дээр бүх саналын зөрүүтэй томьёолуудаа бэлдээ. Намар болохоор нөгөө энэ хаврын чуулганаар бид нар дуусгана гэсэн одоо төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Их хурлын дарга бол энэ хаврын чуулганаар дуусгахчаа гэж байгаа. Яг гэхээр намар төсөв ороход бид нар төсөө сулах хэрэгтэй. Ядаж бид 30-аас 50 тэрбум төгрөг. За 30-аас 50 тэрбум төгрөг 16 онд бид нар 100% хэрэгжүүлж чадахгүй ч гэсэн ядаж 10 тэрбум төгрөгийг бид нар төсөвд суулгаад одоо нэг эхний нэг тийм ээ хүүхд харах үйлчилгээний цэгүүдээ ямарч байсан 16 оны 9 сарын 1 гэхэд эсвэл 1 сарын 1-ээс ч юм уу оруулах шаардлагатай байгаа. Тэгэхгүй бол энэ намрын одоо цэцэрлэгийн асуудал бол үнэхээр хүнд шүү дээ. Дахиад хүндрэнэ. Би чинь цэцэрлэг амлж ээж их хурлын гишүүн болсон хүн шүү дээ үнэхээр. Миний одоо хамгийн нэгдүгээр зорилго бол энэ хүүхд харах үйлчилгээнийхээ тухай хуулийг яаралтай батлуулах, төсөв дээр мөнгөний суулгах. За тэгээд журмыг одоо хурдан батлуулж энэ ажлыг бол яаралтай эхлүүлэх шаардлагатай байна. За тэгэхээр улсын хурал юу ажлын хэсгийн 5 толгойн ажлын хэсгийн тогтоолын төсөл хизээ бэлэн болох уу? За хизээ их хурал өргөн барих юм уу? Засгийн газар төгч тийм үү? Засгийн газраас бид нар санал авна. Тий, тэгээд яг тогтоолын төслийг бас засгийн газар тодорхой хэмжээнд бас хамт боловсруулалтсан л да. Гэхдээ яг тэр орж байгаа зарим асуудлууд нь бол нэг тийм таатай харагдахгүй л байгаа. Тийм учраас ажлын хэсгийн гишүүд бол өөрсдөө энэ тогтоолын төсөл дээр эндээсээ ажиллах шаардлагатай байна гэж харж байгаа. За бид ямар ч гэсэн гэрээн дээр санал дүгнэлт гаргах ёстой учраас гэрээн дээрээ ол 100% ажиллаж дүгнэлтээ гаргахын тулд нөгөө шаардсан материалуудаа заавал авнаа. Энийг бол өнөөдөр манай ажлын хэсгийн гишүүд бол санал нэгтэйгээр шаардсан материалуудаа авна шүү гэдэгт бол санал нэгдсэн байж байгаа. Тэгээд тогтоолынхаа төсөл дээр ойрын хугацаанд бол тогтоолынхаа төслийг оруулж байгаа гэж бодож байна. За танд баярлалаа. Бүтээрийн ярилцлагын цаг өндөрлөө. Таны ажилд амжилт хүсье. За баярлалаа үзэгчдээ. Цензургүй яриа нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар өндөрлөлөө. Манай тусгай дугаар лав гарагийн 21 цагт мөн дахин цензургүй яриа нэвтрүүлэг хийхээр болсныг энэ төвшрөнд мэдэгдэе. Баярлалаа. Баяртай.